Мянга Баатартай салбартаа 14 жил ажиллаж байгаа. 5 дахь жилдээ хяналт үйлчилгээний мэргэжилтнээр ажиллаж байгаа. Эрхэмсэг хамт олонныхоо бахархалд Монитагаас нь аз жаргал амжилт бүтээлийн дээдийг өрөөж, эрхэм сайхан амьдралд нь учран залгаж шинэ онд нь шинэтэй сайхан бүхнийг дээдлэн хүсье гэсэн хүндэтгэлийг зориулахаар дахин залгаж байгаа. Зэвсгэрхэн цагаахан ширхгүү. Сэтгэлд хосын дурлалыг бэргэлээ. Байна уу? Дорногов байна. Сайн сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан үлжиж байна уу? За. Мянга Баатар мөн үү? За, тийм ээ. За, танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэж, ажил үйлсэнд дэлгэрсэн амжилтыг хүсье. Гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасны мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. За. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Одоо мэдэхгүй. За, Мянга Баатартай салбартаа 14 жил үр бүтээлтэй ажиллаж байгаа. 5 дахь жилдээ хяналт үнэлгээний мэргэжилтнээр амжилт бүтээл дүүрэн ажиллаж байгаа. Хамт олонныхоо бахархал чамд энэ ертөнцийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Бүтээнэ гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралан гэрэл дүүлэн мандаж болгоно гэсэн гэгээн сэндэглээрээ босгон өндөр амжилтууд тэмүүлэн залгиж яваарай. Угтахан урам дүүрэн амжилтаар дүүрэн аз жаргал бүтээлээр дүүрэн байж амьдрал гэр бүл хайртай бүхэн чинь үргэлжийн мөнхөд эрүүл саруул сайхан хүсэл бүхэн биелсэн дэлгэр он байх болтугай. Амжилт бүтээлийн оргил бүхнийг хүсье. Хүндэтгэсэн Монитагаас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэл торгон мөч бол дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Таныг одоо энэ сайхан баяраар баярлуулахаар одоо сонгогдсон Монитадаа зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Одоо баярлалаа. Өөрт нь бас нэг мэндийг хүргэе, тэгээд бас цаашаа ажил бас өндөр ажил хүсье гэж хэлье дээ. За, тэгэлгүй яах вэ. Тэгээд танд нэгэн сайхан дуун цацлыг хүндэтгэн зориулж өгөөрэй гэсэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Өссөн би нэрүүл байг. Эрхэлсэн ажилдаа манлайлж байг. Асаасан галынхан дөл бадамлан дүрэлзэж амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлээр халигж байг. Шинэ оны мэнд Монитагаас. Зэвсгэрхэн цагаахан ширхгүү. Сэтгэлд хосын дурлалыг бэлэглээ. Үүрийн таван жингээр өглөө нарнаас өрсөн булаа. Гудамж талбай цас бүдэрхай. Гониг өрөөсөн хүмүүгүй. Өвлийн мөнгөн өнгийг тэс чадан хүмүүс хүлээлээ. Хуучин амрахаа шинэ бидэнд байсан Дуухур баяр хөөр дагуулаа дунд цагаан өнгөн үлгэрлээ. Шив шинэхэн цагаахан ширхгүүр Сэм сэмхэн сэтгэл хөвөрнө. Буурал хорвоо чи бид хоёр будан сүүлийн насыг нэмлээ. Буурал хорвоо чи бид хоёр будан сүүлийн насыг нэмлээ. Аз чамайг ивээж, амжилт чамайг отож, аз жаргал чамайг ээрлсэн аргагүй сайхан он байх болтугай. Амжилт дээр халигд салгид сансандаа ур сарвайснан атгаж бодсон бүхэн нь богц дүүрэн биелэж санасан бүхэн нь сав дүүрэн биелэж байхын сайхан ерөөлийг хүргэе. Ажил үйлсэнд дэлгэрсэн амжилтыг хүсье. Ахин дэвжиж, өсөн дэвжиж, өөдлөн дээшиж, өнгөлөн манлайлж явахын дэлгэр сайхан ерөөлийг Монитагаас нь өргөн дэвшүүлье. Хуучин оноо амрахаа шинэ бидэнд айсан Духур баяр хөөр дагуулаа дунд цагаан мөнгөн үлгэрлээ.. Аз жаргал шидлээ шүү алгад басаад аваарай гэж манай тагаас нь хүндэтгэн танд зориуллаа. Амжилт хүсье. Оноо амжилт бүтээлээр дүүрэн сайхан угтаарай, сайн сайхныг хүсье. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэм монитадаа зориулсан монитад нь ч бас аз жаргал ивээл эрүүл гэр бүл амьдрал хайртай бүхэнд нь бас хан цагийн хамгийн тэгш дүүрэн дэлгэр жаргал бүхнийг ерөөн хүсье.